Сайн байна уу? Интерьер дизайны ангийн сурагч Намир Эрдэнэ байна. Нэг жилийн хугацаанд хамгийн эхлээд хар зургийн хичээл үзсэн. Хар зургийн хичээл үзтээ ерөн зургийн тухай ойлголт, зохиомж, өнгөний тухай ерөнхий ойлголт, харьцаа, тэм алсалтын талаар зургийн хичээлийг нэг сарын хугацаанд үзсэн. Дараагаар нь интерьерийн мэргэжлийн хичээлийг үзэхдээ интерьерийн тухай ерөнхий ойлголт, барилгын тухай ойлголт, төрлүүд, за эргонометр буюу хүнд хамгийн тухтай байх тавилга, одоо ойр орчмын хэмжээ, за мөн тэгээ хэмжээ авалт, тавилгын хэмжээ авалт, ханы хэмжээ авалт, дэлхийс зураг гаргах, тавилга зурах, скетч зурах зэрэг хичээлүүдийг үзсэн. Хамгийн ихний програм сурсан програм скетч програм байсан. Энэ дээр түрүүний ярьсан эргонометр, тавилгын хэмжээ зэргүүд одоо бодит хэмжээгээр нь 3D маягаар програм ашиглаж хийсэн. За хамгийн чухал програм бол 3D Max програм дээр ажиллахдаа ер нь энэ скетч програмыг бодвол моделийг илүү нарийн хийцлэлтэй, илүү бодиттой гаргадаг, мөн материал өнгө тавилтан дээр илүү бодиттой рендер зураг гаргадаг. Тэрүүгээрээ даваа тал болж байгаа. 3D Max дээр нэг жилийн хугацаанд сурахдаа 2 бүтээл хийсэн. Нэг нь болохоор апартмент, дараагийнх нь офис. За ингэж интерьер гаргахтаа болохоор план зураг дээрээ тавилга, ханы төлөвлөлт гаргаад дараагаар нь одоо ямар стилээр, ямар өнгө хэм маягаар хийх үү гэдгээ mood board гаргаж тодорхойлоод, за дараа нь модельд материал болон өнгө тавиад тэгээд 3D рендер гаргахтаа бэлэн болох маягаар гэрэл, байгалийн болон хиймэл гэрлүүдийг тавьдаг. За энэ маягаар 2 бүтээлээ дуусгасан. Хамгийн сүүлийн сурсан програм нь болохоор AutoCAD. AutoCAD нь болохоор өмнөх 2 програмаас үйлдлийн хувьд төстэй. Тийм болохоор сурахад хамаагүй хялбар байсан. AutoCAD дээр болохоор план зураг гаргах, ажлын зураг гаргах ажлуудыг хийж үзсэн. Тэгээ үүнээс гадна Kitchen Hall дээр 1 сарын хугацаанд дадлага хийсэн. Дадлагын хугацаанд хамгийн сайн сурсан зүйл бол барилгын хэмжээ авах. Дотоод ханы хэмжээ авах хамгийн сайн зурсан. Мөн 2 би дарт хийсэн байгаа. Эхнийх нь бол 3 өрөө апартментын kitchen болон bedroom-ийн интерьер дизайныг гаргасан. За үүнээсээ нэгийг сонгоод макет хийсэн байгаа. Энэ би дартаа бол ямар нэгэн програм ашиглаагүй зөвхөн өөрөө зураад гараараа хийсэн. Тэгэхдээ хамгийн сайн сурсан зүйл бол ер нь өнгөний ялгарал, өнгө гаргах тэр талаар хамгийн сайн сурсан. За 2 жилийн өмнөөс энэ мэргэжлийг маш ихээр сонирхож судлаад өөрийнхөө хүслээрээ одоо их сургуулийн хажуугаар давхар сураад одоо төгсгчөө одоо маш их өөрөөрөө бахархаж байна. Тэгээ энэ бас салбарын нэг хэсэг болох гэж яваад баяртай байна. Баярлалаа, баяртай.